Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2014 онд нээлттэй хийсэн Divine Move киног ярьж өгөхөөр бэлдлээ. Гэр интернет нь 5G дэмждэг цоошин төхөөрөмжтэй боллоо. Ингэснээр илүү өндөр хурдыг хэрэглэгчдэд хүргэх болно. Шилэн кабель нэвтрээгүй бүсдэж хэрэглэгчид өндөр хурдны интернет ашиглах боломжтой боллоо. Шинжлэгдсэн гэр интернет нь илүү өндөр хурдтай, илүү их дататай. Дата дууссан ч 256 кБ хурдаар ашиглах боломжтой. Нэг зэрэг 20 хүн холбогдох боломжтой байна. Мөн багцаа самарч Look TV Basic болон Premium багцууд дагалдана. Гэхдээ байна. Шин төхөөрөмж нь зөвхөн 5G нэвтэрсэн газруудад ажиллах учраас та гар утаснаас таны гэр болон офисын байршилд 5G нэвтэрсэн эсхийг шалгаарай. Линкийг дор үлдээч. За тэгээд төхөөрөмж аваад шинжлэгдсэн хурдаараа дуртай контентоо үзээд ил байж тээ. За ингээд кинонд орцгоё. Нэг мэрэгжлийн даамны тэмцээнийг ТV-гээр шууд дамжуулж буугаар кино маань эхэлнэ. Тоглолтын цаг дуусч энэ залуу хожигдлоо. Харих замдаа бороонд нороод алхаж байна. Энэ бол манай киноны гол дүр Том Нүүдэл. Гэртээ эрэхт нь гэрийнх нь үдэнд нэг хүн хүлээж байна. Шүүхрээ дэлгээж ах уу чиний тусламж хэрэгтэй болоод ирлээ. Ахыхаа өмнөөс ганц тоглоод өгчих. Нэг л эвгүй газар аваад ирлээ. Тэндээс туслах нь. Аха, зүгээр харьяа. Дими юм биш үү? Зүгээрээ. Заавал ялна. Нэг л биш ээ. Том Нүүдэл. Та мөрийтэй тоглоод байгаа мó? Гээд уурлаад гараад явлаа. Анх нарийн гарч ирээд найрнаа. Тэ сог. Энэ тоглоом бол маш чухал. Чи зүгээр л ахтаа тусал. Чамд ямар нэг муу юм болохгүй амлаж байна. Ахтаа л туслаадах. Гээд найрлаа. Мөнгө аваад яваад орлоо. Гадаа нь харин манай хоёр камераар харж байгаад заавар өгч байна. Өрсөлдөгч нь царайлаг юм аа. Чадвар чинь элт сайжирсан байна шүү. Өнөөдөр азтай байна. Гэтэл цаана нь бас лувер хийж байна. Камераар баахан гарууд харчихсан сууж байна. Яг адилхан нүүдлийг нь хэлж өгч байна. Энэ мэрэгжлийн хүн юм шиг байна. Чи бол чи суу. Гэт хүнээс соллоо. Эмэгтэй хүн bay шүү. Нүгэд эхэлвүүгүй юу? Манай хүн гайхлаа. Сони юм да. Нүүдэл нь гинэт хүчтэй болчихлоо. Тэр үед нь нөгөө бүдэлгүй туслахынх нь гэдэс бацлаад гарчгүйгээд болдоггүй. Гадаа бороотой нөгөө сүлжээн тасалдаад хүсвч хясна гэдэг нь боллоо. Тэр үед өнөөдөр яасан удаан байх юм. Гэхэд ах нь дур мэдээд нэг нүүдэл хийчихлээ. Аха болохгүй. Наа чи нүүж болохгүй. Гэхэд оройд ч ах нь нүүчихлээ. Тэр үед харин хадаасны лон барьсан бааги гарч ирээд манай хүнийг гөвж өглөө. Бүтэлгүй туслах нь холоос хараад нуугдчихлаа. Манай хүнийг чирээд оруулаад ирэхэд ахыг нь аль хэдийн нүцэглээд баахан зодчихж. Тэгээд манай хоёрыг зодож өгнө. Оймсон дотор даам хийж эргүүлж байгаад ахыг нь зодоостой. Нөгөө өмнөөс нь тоглоод байсан эмэгтэй камераар хараад халаглаад байж байна. Энэ муухай хүчирхийлэл дургүй байгаа бололтой. Тэр үед том босс нь орж ирээд манай хүнтэй нүүлээ. Чи ялвал ахыг чинь амийг өршөөе. Нүүж байхдаа манай хүн харин сандраад даамаа унахчихлаа. Ганцхан нүдлээс болоод шууд л хожигдлоо. Ахыг нь алаад манай хүнийг тэнд нь гүтгсэн байдалтай гарт нь худаг бариулж орхиод яваад өглөө. Дүрс шилжиж шоронгийн атман шоронгийн даргатай даам нүүж байдаг. Та 2 хоногийн чөлөө өгөөч. Бодож үзснэ гэснэ атманыг баахан даапаллаа. Гү чи ядаж намайг ганц удаа хожоод үзчихэж тэгвэл би чамд чөлөө биш. Бүр гаргаад өгье л дөө. Атман ерөөсө даргаыг хожиж үзээгүй бололтой. Бөөн уур өрөөндөө ирээд дасгал хийж байна. Юу? Би хавчигдчихсан уу? Тийм бололтой хаа. Би чи эндээ хатаж өгөх юм байна л да. Гэхэд том нүүдэл тэндээс өгөөгүй байна. Гэд босоод ирлээ. Тэгэд боссын нүдэн дээр хожиж үзүүлнэ. Босс манай хүнийг зуучлаад шоронгийн даргатай даам тоглууллаа. Манай хүн шууд л хожино. Хэсэг тоглож байгаад мөрий тавихаа мартав. Наад хүн чин мөрийн дул дэндүү дуртай. Тэгэд манай хүн мөрий тавьж тоглосоор сүүлдээ шоронгийн атманы чөлөөлөх бичгээр мөрий тавиад хожлоо. Бандсан дарга. За чи хүсснээ авлаа. Гэхдээ эхлээд 1 сар сахилга. За ингээд сахилгад хийчихлээ. Тэнд манай хүнийг байж байхад хажуу хаалганаас нэг хүн даам нүү хүүл гэж байна. Тэгэж шоронгийн ханан дээр шохоогоор зурж байгаад түүнтэй даам нүүлээ. Манай хүн нэгч хожиж чадсангүй. Гайхах болно. Энд бас ийм хүн байдгаа. Та хэн бэ? Гэтэл хоолн дотор нь танаас болж уйдаа маань тайлагдлаа. Гарахаараа согтуу үрг дуунчол гэж хүнийг хайж олоорой. Гэсэн зурус байна. Манай хүн шоронгийн атман болон шоронгийн дарга хоёрын аль альнийх нь таалалд багтлаа. Гарч ирэх үед нь атмаа чи их зовлоо. Аха, би шоронгийн даргаас чөлөөт цагаар мөрий тавьж тоглоод хоцсон. Тэр цагтаа би юм сурмаар байна. Надад зодтолтохыг зааж өгөөч. Гэх болно. Ингээд тэнд байдаг гайгүй зодтолдог хүн болгонтой зодтолдож заалгалаа. Жинхэнэ практик сургалт гэдэг чинь энэ шүү дээ. Тэгингээ шоронгийн даргад даам зааж өгöd хоол хүнс чөлөөт цагаар тэтгүүлнэ. Шоронгийн дарга харин даамны тэмцээнд төрүүлж цом авч бариад л гарч өгнө шүү дээ. Мэдээж энэ бүхнийг гараад хийх зүйлдээ зориулаад л төлөвлөд байгаа шүү дээ. Ингээд хэдэн жил өнгөрч манай хүнийг гарахуулахт нь атман гараад
ороод чи миний дор ажиллах уу? Надад хийх ёстой ажил бий хаа. Харин та надад туслаач. Надад мөнгө зээлээч. Гэх болно. Босс харин өөртөө хүн нь би шүү дээ. Манай том нүүдэлд дүүрэн мөнгөтэй машин бэлгэлдэг. За ингээд манай хүн ахыхаа өшөөг авах ажлаа эхлэв болол та. Машин авнаад засвартай байгаа сүмийн байран дээр төр байрлах болно. Тэр үед нь Зэвүүн босс нэг хятад хүнтэй очиж уулздаг. Тэр чи жинхэнэ эрдэнэ шүү. Олох гэж зовлоо. 2 сая. Ингээд нэг жаахан өхнийг гаргаад ирлээ. 10 минут өгье. Түүнийг шалга. Гэхэд нөгөө хөгшин туслах нь бяцхан өхнийг шалгалаа. Жинхэнэ төгс даамчин бололтой. Уур амьсгалыг нь мэдэрсэн хятад нөхөр 3 сая болгож өсөглөө гэж томорноо. Босс шууд босоод явах гэтэл байц гэд 2 саяда өгчлөө. Гараад явах үед нь харин ардаас нь тэрийг бүгдийг нь хороо. Охиныг буцааж ав. Босс бас уур амьсгалыг мэдрүү бололтой эргэж ороод бүгдийнх нь дунд эргэж гарлаа. Хүмүүсийг нь дуусгаад хятад боссыг бас дуусгалаа. Энэ босс ч бас чадварлаг юм аа. Дүрс шилжиж Зэвүүн боссын ажилуулдаг хууль бус даам тоглуулдаг газрыг харуулна. Хүмүүс тэнд нь мөрийтэй дааманд хамгаа бардаг бололтой шүү. Тэнд нь бас нэг бөхтөр нөхөр тамхи зарж зөөгч хийдэг юм байна. Тэнд нь нэг хүн хожоод болохгүй болохоор нь энэ яман сахалтай нөхөр босс руугаа залгалаа. Зэвүүн босс төв цэгийг оруул. Гэх болно. Төв цэг нь харин энэ эмэгтэй юм байна. Нөгөө манай хүнийг ихэнд хожсон бүсгүй шүү дээ. Тэгэд ядах юмгүй хожоод мөнгө авчихлаа. Тэгснэ. Ноёно. Энэ таны байх газар биш. Эндээс холхон байсан дээр баг шүү. Гэж хөвчлэн санууллаа. Сайхан сэтгэлтэй хэвээрээ байгаа бололтой. Гараад ирэхэд нь хөгшин хятад туслах. Бүсгүй рүү жоохон заван үг хаяв. Бүсгүй ч өөрийгөө янзын ухаалгаар хамгаална шүү дээ. Амиа тавиад хоёулаа тоглох уу? Байр сууриа мэдээрээ. Бодлогогүй үгсийнхээ төлөө та өөртөө л аюул авчирна. Тэгэд босс дээр орлоо. Босс сайн байлаа. Тэр хүүхдийг дагуулж яваад угаа. Бас хоолол гэхэд би асраа хамгаалах үүрэггүй гэд явах гэтэл охин тэндээс би өлсөд байна. Бүсгүн сайхан сэтгэл зулгаагаад охиныг авч халамжиллаа. Манай том нүүдэл ахынхаа гэр бүлийнхнийг эргэж очиход эхнэр нь өгчгчээ. Хүн ганцаараа үлдсэн юм байна. Манай хүн мөнгө өгöd ах нь дахиж ирнэ. Та нэр миний авгах юм уу? Тийм ээ. Гэд явлаа. Тэгэд мөрийтэй даам тоглуулдаг газрын салбар дээр нь очдог. Нөгөө яман сахалт тэнд нь байж байдаг. Настаа би тэр хүнтэй тоглож болох уу? Жоо захирлаа. Энэ хүн тантай өрийг гинэ. Тэгэд өрлөө шууд л 2-3 хожигдлоо. Би буруу нүчээ. Дахиад тоглоё. Йоо, чиний мөнгө дуусаагүй мó? 500 мянга байгаа. Нэмээд 10 яслахаар тоглол ямар уу? Яман сахалт гайхнаа. Утсаар нөгөө царайлаг менежертэй яриад. Би ёстой түлхтэг нөхөртэй тоглож байна. Баахан мөнгө алдснаа. Одоо нь яслахаар тоглоё гэж авсан. Энийг хоосолцоход яваад очие. Гэх болно. Тэр оронд нь том нүүдэл нөгөө өвгөнд. Настаа биднийг тоглож байх хооронд та ундан дагараад ирээч. Гэд мөнгө өглөө. Хоёулахнаа үлдлээ. Харин энэ тоглолтод манай том нүүдэл хожлоо. Яман сахалт 1 сая вон шидэд. Заамаа хариултыг нь өөртөө үлдээ. Гэхэд нэг юм дутуу. Йоо 10 няслна гэж ярьсан баха. За нясал гэд нясаллаа. Ахыг нь алах үедээ нясалж байсныг нь бодоод амар нясаллаа. Ихний хэрэл улаатал навн шүү дээ. Хоёр дахоор харин унгаагаад нөгөөх нь тэсэхгүй хутгаа гаргаад ирлээ. Манай хүн тэр дор нь унгаад багантай хүлчихлээ. Тэгснэ үлдсэн нясалтуудаа хийх болно. Дүрс шилжиж нөгөө ахих нь бүтлгүй туслахыг харуулна. Засварч байхдаа даам нүүж хожоод байж байтал хэсэг дээрэмчд ирээд түүнийг бариад авлаа. Өөртөө бололтой шүү. Суулгаад зодож байтал манай том нүүдэл хүрээд ирнэ. Наад хүнээ түр надад зээлээж. Юу? Чи ингэж новшонд вэ? Энтэй хамсаатай юм уу? Ингээд зодох гэсэн чинь манай хүн бүгдийг нь эвхэд тавьчихлаа. Тэгээд өөрийгөө таниулаад нөгөө сүмийн байрандаа аваад ирлээ. Зэвүүн боссын зургийг харуулсан чинь нөгөөх нь айгаад гараад явчихлаа. Чамд 3 тэрбумыг өгье. Тэгсэн буцаад ороод ирлээ. Чи намайг мөнгнөөс олж ингэж байна гэж бодоо юу? Ахыг чинь гэсэн сайхан сэтгэлийн үүднээс л тэгж байгаа юм мэдүү гэж жүжиглээд байвал ямар байна. За ингээд нэг баг боллоо. Манай хүн нөгөө шоронгийн сахилгад даам тоглосон нөхрийнхөө заавраар согтуу өрг гэсэн хүнийг хайж оллоо. Гэхдээ тэр хүн нь өөрөө биш байна. Нэг харааны бэрхшээлтэй өвгөн байж байна. Өвгөн дээр очиод багшаа та надтай нэг өрөөч гэхэд нэг шил сөөжүүгээр мөрийцөөд үзэж болно. Өвгөн сайн юм аа. Сайн ч үзэж байна. Би хагас өргөөр хожигдлоо. Та надаас хамаагүй илүү юм байна. Яагаад надтай тоглосон юм бэ? Гэт хамт явж сөөжүүг нь уулаа. Тэр үед манай хүн өөртөө нь хамтраач гэж санал тавина. Өвгөн сөөжүүгөө уучгаад сайхан уулаа. Гэт босоод явлаа. Авхаа авсан одоо боллоо гэж байгаа бололтой. Том нүүдэл сохор хүн зүүдэлдгүү. Тэгэлгүй яах вэ? Ихэвчлэн хар дарн шүү дээ. Сэрхээрээ яах вэ? Моохай зүүдэл үргэлжлэн дээ. Манай хүн өвгний энэ амьдралаас хүсдэг хүсэл юу болохыг сонссон бололтой. Охиных нь гэрийн гадаа хамт очиод харлаа. Ялвал охинд нь туслана гэж тохирж байгаа бололтой. Чамайг хэн гэдэг юм? Намайг том нүүдэл гэхэд болно. Явцгаая. За ингээд гуруула боллоо. Өвгөн өөрийн итгэж болох нэг хүн дээр очигээд нэг тийшээ аваад явлаа. Тэгээд энэ залуу дээр ирнэ. Мужаана. Чи байна уу? Нөгөөх нь өвгнийг таньсан хэрнэ. Та төөрсөн бололтой.
Тэм хүн байхгүй. Өвгөнд жаахан гомддог бололтой шүү. Хиг гэд болдоггүй. Яах гэж ирэв гэхэд би тэдний эсрэг дахиад тэмцэнэ гэж аван шүү дээ. Тэгэхээр манай хоёр маань бас зөвүүн боосоос болж хохирцгоосон бололтой. Таныг тэгвэл амьдаар нь харахгүй нэ. Тийм болохоор л чамаас тусламж гуйж байна. За ингээд баг бүртлээ ажилдаа орцгоолоо. Мөдөлгөө туслах тэр үед ажиглалт хийснээ танилцууллаа. Энэ бол жинхэнэ үхэл амьдралаа тавьж туудаг газар. VIP өрөөнд томчууд нь тоглоно. Мөнгөтэй томчуудыг өргөтөж зохион байгуулалтаагаар олон тоглолт зохион байгуулдаг. Энэ бол One Master. Үндэсний бичгийн сургуулийг ажилуулдаг. Гэхдээ энэ зүгээр л халахвч. Тэр яман сахалтай нөхөр бол харин Адари. Тэр бол ихэвчлэн бохир ажлуудыг гардаж хийдэг. Харин энэ бол том босс. Тэр хүүхэн бол 15 наснда доохогийн Азийн аваргаас даамаар алт авсан. 19 наснда дэлхийн аварга болсон. Харин 20 наснда гинт алга болчихсон. Харин одоо 5 жилийн дараа энд байж байгаа. Тэд түүнийг төвцөг гэж дууддаг юм байлээ. За ингээд бүгдийг нь судалчихжээ. Манай том нүүдэл бүс хүн ажилуулдаг клубт очиж тоглолоо. Тоглонгоо төвцөгийг ажиглаастай. Яриа өдөж танилцсанаа. Мужаа маань харин технологидоо сайн бололтой. Энгрийн камер хийчихэж. Тэд бүтлгүү туслахад зориулж шинэ үнэмлэх болон нэрийн хуудас хэвлэж өглөө. Тэгээд шууд талбар руу орууллаа. Манай хүн ороод л алдаж өгөн шүү дээ. Мөнгөө дуусаад машин болон ажлын үнэлгээ тавиад мөнгө зээллээ. Нягтлаа авгаа түүнийг ажиглаастай. Тэгээд томчуудын хараанд өртөх болно. Энэ хүн тэр бомыг алдсан. Эротик бичлэг хийдэг компанитай юм байна. Муу тоглодог хэрнээ их хоббитэй. Яг бидний бай. Манай хэд ярилцаж байгаад энэ удаа бүтлгүү гарыг камертай орууллаа. Камерыг нь харин нөгөө тамхи зардаг бөхтөр авчирж өгнө. Камерын цаана харин согтуу үрэг сууж байна. Төвөөсөө зүүн талыг хааж тоглол. 3-ын 6, 1 зай орхиод доошоо. 12-ын 12. Хожчихлоо. Хожвоогүй юу камер болон чихвч аваад нөгөө бөхтөрт өгөөд гаргачихна. Гинэд сайжирсан болохоор өрсөлдөгч нь сэжиг аваад "Өч, энэ новшиг нэгжээрэ" гэд нэгжүүллээ. Харин юу ч гарсангүй юу? Алгуу. Тэгвэл менежерээ дуудаад ир. Гэд томорч байтал нөгөө нөхөр нь шууд дайрнаа. Менежер ирээд харин нөгөө нөхрийг нь химих нүдчихлээ. "Таныг чилээсэн бол уучлаарай. Та надтай ганц хоёр өрөхгүй эз" гэд санал авлаа. Гадаа гараад нөгөө бөхтөрт хөлсийг нь өгнө. Том нүүдэл маань харин бүсгүй хоргоогоостой. Тэр үед нь зөвүүн босс ирээд хамт тоглоно. "Гүй чи багшаа болоод одоо юу хийж байгаа юм?" "Би програм зохиож байгаа. Компьютер өөрөө даам тоглоод хүнийг хожиж болдог тийм програм. Зөвүүн босс сортос гэдэл үгийг нь сонсоод байна. Дуусны дараа бүсгүй. Түрүүн би таныг хожуулсан юм аа. Та болгоомжтой байгаарай. Таны иймэрхүү амархан хожлууд таныг алж магадгүй шүү. Би аль хэдийн нэг өгчихсэн." Оройн зөвүүн босс бүсгүйтэй ярилцаж байна. Тэр чинь хий юм? Программист гэхэд гар нь барилгачин шиг юм байсан да. Уурлахаараа кибордо балбадгийн байлгүй дээ. Том босс уурлнаа. Тэгээд "Би үхэж байсан ээжийг чинь аварсан баха. Чи надад насан туршийн өртөө" гэд бүсгүйг сүрдүүлж байна. Тэр үед нь манайхаа харин нэг шин юм туршиж байна. Мужаан даамны өрг дээр тоглох үед нь мэдээлэл дамжуулдаг хөлөг хийчихэж. Тэгээд морзоор хөлөнд нь дөхөө өгдөг технологи юм байна. Том нүүдлээрээд "Өнөөдөр хэр байсан бэ?" "Томчуудын хараанд өртсөн шүү. Намайг VIP тоглолтод уурьсан. Маргааш чи тэгвэл ганцаараа оч." "Юу? Арслангийн үр лүү ганцаараа орох юм уу?" "Зүгээрээ. Маргааш тэд чамайг хожуулна. Маргааш нь очиод тоглолтол нээрэн царайлаг менежер манай бүтэлгүй гарыг хожуулж байдаг шүү. Өнөөдөр би азгүй байлаа. Танаас их юм сурлаа." "Энэ чиний хишиг." "Баярлалаа. Дараагийн удаа томор мөрөйцүүл ямар уу?" "Тэгэлдэ." За ингээд жинхэнэ тоглолтынхоо саналыг авчихлаа. Энэ удаа харин манай бүтлгүй гарын студид тоглохоор болсон юм байна. Насан туршидтын кино хийдэг явуулын студ маягийн юм манайхан зохиожгож. "За, би гяс шээчгээд ирээ" гэд явнаа. Албаар шүү дээ. Тэр үед нь харин менежер тэр хавийг шалгана. Ямар ч камер, дуу хаагуурын тэр байхгүй байна. Аюулгүй юм шиг байна. Тэгээд тоглолоо. Мужааны зохиосон нөгөө технологиор хөлрүүн дохио өгöd байна. Цаана нь харин том нүүдэл суучгаж. Том нүүдэл бол менежерийг зажлахгүй залгин шүү дээ. Нөгөөх нь жаах уурлаад "Чимээгүй амаа хамхиад тоглол яаж байна?" Тэгэд манай хожлоо. Менежер бөөн уур хөгшин хятад туслахтай ирж уулзаад "Маргааш том тоглолт хий" бэлтгээд төхөрлөө. Маргааш нарийн хятад менежерийг ардаа суулгачгаж. Хятад менежерийн эсрэг харин манай согтуу өрг суучгаж. "Тань л нүүдэл байх чинь вэ? Таараагүй удсан байна шүү" гэд нухчихлаа. Хятад босс "Тоглоомыг нураа. Бид дийлэхгүй юм шиг байна. Дуусгаас өмнө хурдан нураа" гэхэд менежер шууд цогж нураагаад худаг гаргаад ирлээ. Яг алдгийн даван дээр тэндээс том нүүдэл ороод ирнэ. Тэгээд царайлаг менежертэй зодтолдох боллоо. Ахтай тоглож хулигдсан хүн шүү дээ. Шууд халзгана. Манай хүн харин шууд л хэлүүрхэн. Тэр дорн царайлаг менежерийг эвхэд тавьчихлаа. Дийлдэж байгааг нь хараад хятад өвгөн шууд зүхтаалаа. Харин манай мужаан юу гэж түүнийг явуулах уу? Араас нь очиод машинтай мөргөөд бариад авна. Гэхдээ шууд алсангүй. Шударгаар тоглож байгаад үзэж байна. Бас боломж олгоно. Хөлдөгч дотор хоёулаа суугаад нүүсэн нь
элсэн цагаа эргүүлнэ. Төрүүлж цаг дууссан хожигдно. Гэд нүүлээ. Цаг дуусах үед манай хүн оноогоор илүүрхэд хожчихлоо. Менежер худаг аваад дайрсан ч барсангүй. Өөхөл амьдралын хэрэг шүү. Цорын ганц нүүдлэр л хүүгээ амьлуулж болно. Наад нууц дугаараа олоод нэ. Тэгэд нэг цаас өгчөхөд гараад явлаа. Нөгөөх нь кодыг тайлах гэд үлдэн. Төвцөг клубээ хаагаад гарах гэтэл манай хүн хүрээдэрлээ. Тэгэд хундаг юм ууцгаая гэснэ. Хоёулаа нэг тоглоё. Зугаацж тоглох юм уу? Эсвэл мөр эцэх юм уу? Гэхэд мөр эцэж байж л зугаатай болно шүү дээ. Юугаар мөр эцэх юм? Нэг хөсөл биелүүлэхээр. Гэд тоглолоо. Том нүүдэл маань өмнө нь нэг удаа хожигдож байсан бол энэ удаа харин хожлоо. Төв цэгийг буулгаад авчихлаа. Мөрийгөө чавнаа. Царайлаг менежер харин өгчгэж зэвүүн боссыг өгсөн газар нь дуудаад аваад ирж шууд уцаар ярьлаа. Чи хэн бэ? Тоглоомын дүрм чи онцгой юм. Надтай тоглох уу? Таалагдж байна. Хизээ уулзах уу? Хөрөгчөө салгаад шүүгээгээ нэ. Бас бичгийн сургууль дээр бэлэг үлдээсэн. Гэх болно. Шүүгээ онгойлгохтол харин тэнд нь ямаан сагалтыг хийчихэж. Бичгийн сургууль дээр яваад очтол хятад үгнийг хүлээд тавьчихж. Ком дээр нь шууд тоглох хүсэлд ирэх болно. 60 тэрбум мар мөрөций. Би ялвал зөвхөн түүний хэлийг л авна гэж хэллээ. Зэвүүн босс хүсэлтийг аваад хятад үгэнтэй тоглууллаа. Өргийн цаана харин том нүүдэл өөрөө суучгаж. Эхэндээ хятад үгэн жаахан оноогоор илүүрхнэ. Тэгснэ. Жаахан ooдроод тамхи байна уу гэснэ. Асаач. Өөш новшнуудаа. Нэг нь уух юм хийгээд ир. Том нүүдэл харин жинхнээсээ нүүж эхэллээ. Хятад өвгний төсөөлөөгүй нүүдлийг хийж буулгаж авлаа. Хагас өргөөр яллаа. Тэгэд бооцоо болгож хятад өвгний хэлийг огтлуулдаг. Босс орн шүү дээ. Боссын нэг авууштай тал нь хэлсэндээ хүрдэг юм байна. Хитрхи харгисэл болохоос. За тэгэхээр манайхаа энээс өмнө амралт зугаалгын улирал эхэлж байгаа энэ үед та бүхэндээ зориулаад нэг сайхан мэдээ дуулгая. Монголын хамгийн өргөн сүлжээтэй Unitel-ийн хэрэглэгчид байгаа бол зугаалганд явхаас өмнө 50 ГБ датагаа 50% хямд үнээр аваад аялалдаа гараарай. Нэг сарын турш ашиглах 50 ГБ датагаа ердөө 25 мянган төгрөгөөр авах боломжтой юм байна шүү. Датагаа аваад хүссэн газараас киноч цугаа үзээд явах юм бол янзтай үстэй. Эд өгчүүлэхийг хүсэх юм бол Unitel app Toki аппараа дамжуулаад авах боломжтой шүү. Тэр үед мессеж ирлээ. Уншсан чинь харахтал ой гутмаар юм гэсэн байлаа. Шууд харж байгаа гэдгийг нь мэдээд цонхоо онгоолгоод хартал холгүй ихэн том нүүдэл өөрөө сууж байна. Босс шууд таньнаа манай хүн рүү залгаад. Бараг мартах шахч өгчихсэн гэж бодсон чинь амьд байсан юм шивдэ. Гэт хэлэх болно. Дайны сүүлийн шат ингээд эхлэв бололтой. Манай хэд багхан амжилтаа тэмдэглээд хамт сууцгаалаа. Бүтэлгүй гарахгүй та хардаггүй хэрнээ. Яаж ингэж даан тоглолт сурсан юм бэ? Бэ хараатай байхдаа сураад хардаггүй болсон хойноо огт тоглохоо болсон байсан юм. Харин нэг өдөр нэг хүн над дээр ирээд хоёулаа нүүе гэлээ. Би даамаа харахгүй шүү дээ. Гэхэд надад хараагүй хүнд зориулсан даам бэлгэлсэн юм. Тэрнээс хойш л би өдөр болгон даам тоглосон доо. Тэр үнэхээр гайхалтай багш байсан. Харин жилийн дараагаас огт ирэхэ болчихсон. Тэр үед нь том нүүдэл. Тэр хүн тэгвэл надад таныг зааж өгсөн хүн юм шиг байна. Чи түүнийг харсан уу? Үгүй. Шоронгийн харанхуй өрөөнд бид ханны наан цаанаас даам тоглосон юм. Би нэг ч хожоогүй. Тэр дандаа намайг хөдсөн. Би тэндээс гарах үедээ түүнийг харах гэж оролдсон ч тэр байгаагүй. Гэхдээ түүний харанхуй өрөөнд ямар ч шохооны уулмөр байгаагүй. Юу? Тархиндаа тооцоолж тоглосон хэрэг үү? Тим хүн байдгаа? Миний сонссноор тэгж тоглодог хүн Солонгост ганц л байдаг гэлцдэг юм. Бусанд түүнийг сүнс гэж дууддаг. Тэр үед нь зэвүүн босс юудсанд манай том нүүдэл төв цэгтээ үнсэлцэж буй бичлэг ирэх болно. Ингээд эргэн тойрных нь бүх хүнийг буулгаж авлаа шүү гэсэн мессеж юм уу та. Зэвүүн босс ширүү нүүдэл хийхгүй бол болохгүй нэ. За ширүү юм болохоос өмнө манайхан нэг сайхан subscribe давлгаа явуучих. 300 мянга болцсон чинь манайхны ирч жаахан сулрах гээд байна уу юу? Үгүй шүү. Монголчуудынхаа 3-1-ийг царайлаг гэдгийг нь хүлээн зөвшөөрүүлж байж л 7 хоногийн амралт авъя. Сабад ардсан манай царайлгууд бол лайк дараарай. Маргааш манай үгэн бүтлгүй гараас юм гуйлаа. Нэг юм гуйя. Архинд явж чадахгүй. Архинаас гарсан өөр юм байна. Гэхдээ нэртэйгээр нь хараа орчихсон гэд хэлчихэж. За тэгээ юу гуйх гэсэн юм? Гэтэл сахлаа хусуулж гон жимсөд охин дээрээ очие гэсэн юм байна. Олон жил очиж чадахгүй л яваад байсан шүү дээ. Бүтлгүүгаараа үгнийг хувцлаад дагуулад очлоо. Гэтэл тэнд нь зэвүүн боссын хүмүүс ирчихэж нөгөө бүхтэр зөөгч матсан бололтой. За юу хоёулаа гуйх хэрэгтэй юм шиг байна гэд зүхтах гэж үтсэн ч амжилт олсонгүй. Манай хоёр баригдчихлаа. Зэвүүн босс манай хоёрт зориулаад тоглоом бэлтчихжээ. Царайлаг менежерийн олоогүй кодыг олоод амьд үлдэж болно гэд харууллаа. Бүтлгүүгээр 3 оролдоод сүүлийнх дээр нь олж чадлаа. Ямар тач хэсэгтээ амьд үлдэхэр боллоо. Зэвүүн босс ч мөрөндөө бат юм амьд үлдээлээ. Тэгээд том нүүдэл рүү залгаад найз чинь надад байна. Ирж ав гэд хэлэх болно. За хоёулаа амаараа мөрийцөд нэг тоглоё. Гэхэд өвгөн хажуунаас нь хоёулаа мөрийцөд тоглоё гэж авна шүү дээ. Даанч сохор хүний даам алга та.
гэхэд би сохроор тоглоно. Юу? Оюун санаандаа тоглоё гэж юу? Тэмдэглэхгүйгээр үү? Яасан? Сохор өвгнөөс айгаа юу? Гэд тоглолоо. Зүүн дээд болонд цэцэг. Хөгшин гэхэд хүчтэй эхэлж байна шүү. Гэд нүүж байна. Боссын цаана харин нөгөө гоц авьяастай охин суучгаж. Өвгөн маш сайн нягт нүүж байна. Охин харин жаахан зугтах маягтай нүүж байна. Төвд далдал 50 бай. Ядарч байгаа нь тэр болохос бид биш. Дөрмийн дагуу доогуур төвөөс баруун руу Хөлөг-Баатар нүүн дайр. Төвөөс баруун руу Хөлөг-Баатар дайрч байна. Өвгөн бодож байгаад 14-ийн 13 дуусга гэд тавилаа. Бараг л хожчихлоо. Гэтэл охин хэсэг бодож байгаад юр бусын нүүдэл хийгээд гараад явчихлаа. Тэгээд эдсийн өвгөн нүүдэл хийгээд өвгнийг буулгаж авна. Яаж чам шиг хог ингэж тоглож чаддаг байна. Сонс гэд бүтэлгүй гард. Миний хувьд амьдрал тоглоомын талбай биш ээ. Ингээд дуусаж байх шиг байна. Дахиад сайхан сөөж уух гэж нэлээд удах бололтой. Гэд таягнаасаа худаг гаргаж Зэвүүн босс руу гиндүүлээд дайрлаа. Нөгөөх нь харин сэрэмжтэй юм аа. Барьж аваад өөрийг нь хэд аваад хийчихлаа. Том нүүдэл ирж өвгнийг аваад машиндаа аваачлаа. Эмнэлэг явж амжих нь үгүй юу? Өвгөн том нүүдлээ битгий тоглол. Чи ялахгүй юм шиг байна. Би ойлгосонгүй. Хүүхэд тоглоод байх шиг байсан. Гэд амьсгал хураалаа. Тэр үед нь Зэвүүн босс охин болон Төвцэг хоёр дээр орж ирээд сайн дуусхийг гэвэл чадах бүхнээ гарга. Охиныг явуул. Энэ охин ийм зүйл хүртэх ёсгүй. Хожигдвол хоёуланг нь ал. Гिचхэд гараад явчихнаа. Бүсгүй том нүүдэл рүү залгалаа. Хэрв даамны хааны эсрэг тоглож байвал хитэн гандикал гаргах уу? 2. Амаараа тоглож байвал тэгвэл 3. Энэ хорвоод дааманд хаан гэж байдаг бол тэр нь хүүхдэл байх болно. Зогс та ялж чадахгүй. Гэд санууллаа. Нэг төрлийн порол гэх юм уу да. Нөгөөх нь харин ухарсангүй яваад орлоо. Зэвүүн босс муучааныг ал гэд хэсэг гаруудыг зөрүүлээд гаргачихлаа. За ингээд ямар ч нэмэлт хүчгүй үсгэр боллоо. Тоглолтож эхэллээ. Нүүх гэтэл сохор өвгөнтэй адилхан эхэлж байх шүү. Гэхэд генет санав бололтой хүүхэдтэй тоглож байгаа шүү дээ. Шууд л тааварлашгүй муу нүгээд эхэллээ. Эхнээсээ л мөлхөж байгаа мó. Цэцэг цэг дээр давхар 3-3. Ялах бодлохгүй байгаа хэрэгөө. Зодолдоод шийдчихнэ гэж бодоод байгаа юм биш байц. Тэр үед нь мужаан дээр гарууд очиход мужаан өвгний нүдийг аниулж өгöd мухар гартаа жоо туугаа өглөж байгаад үзэж тарнаа. Хамтрагч өвгнийхөө өшөөг авах гэж үзв бололтой. Тоглоомын өрг дээр харин хачирхалтай юм болж байна. Манай хүн тааварлашгүй бодлогогүй нүгэд байна. Зэвүүн босс гайхаад. Чи чулуу шидэд байгаа мó нүгэд байгаа мó? Чи ялвал бүсгүй өхөн гэдгийг мэдэж байгаа юу? Гэх болно. Ялчч болохгүй, ялагдчих болохгүй ямар хэцүү тоглолт вэ? Тэр үед бүсгүй. Хоолойдоо худаг тулгуулсан чигээр охинд дөхөө өгөх болно. Охин бүсгүйн дөхөөг аваад нэг юм бодож байгаа бололтой. Нүүдэл их л хачирхалтай явж байна. Том нүүдэлч оюун санаагаараа ойлголцоод байгаа мэт. Яг дагаж нүүж байгаад эцэст нь тэнцүүлчихлээ. Даамны өрг дээр бол хинэн ч өгөхээргүй боллоо. Зэвүүн босс бүсгүйг оруулж ирээд том нүүдлийн нүдэн дээр нэг хутгалчихна. Манай хүн тэр үед нь хөдөлж эхэллээ. Хөдсөний бацаануудтай нь үзэж тарнаа. Шоронгийн практик нь эцэстээ үр дүнгээ өгөх бололтой. Бүгдийг нь ямар нэгэн аргаар унгаан шүү дээ. Зэвүүн босс гиндүүлж байгаад эргээд харахад нь хутгалаад ороод ирлээ. Тэгс манай хүн хамгаалалт зүүчгчээ. Хамгаалалт зүүчгчээ. Ир юм байж. Ичмээр юм. Тэгээд үлдсэн ганц хоёрыг нь унгаад Зэвүүн босстай халзганлаа. Зэвүүн босс ч бас л ганцаараа 10-ыг нухчихдаг эвгүүгээр шүү дээ. Тэгээд нэлээд үзлээ. Манай хүн эгмэндээ зүсүүлээд эвгүүдтгийн даваан дээр өвгний таягнаас гарч ирсэн хутгийг аваад эцсийн нүүдлээ 1 2 3 4 5 6 7 8 9 эргүүлж байгаа дахиад нэг 10 эцсийн удаа 11 дүрээд гарыг нь өвгнийхтэй адил зоож өрхөд дуусглаа. Өшөө авалтал хүнээр ийм муухай юм хийлгэж байгаа штэ. Гэхдээ яг уу бас нэг зорилго нь бүсгүй болон охиныг аврах байсан шүү дээ. Бүсгүй нь ямар тайч амьд байх шиг байна. Цаа дөрөнд нь хүлээж байсан охин өшөө авалтын цус талбай дээр гарч ирээд харж байна. Ингээд ямар тайч манах яллаа. Өвгний охин дээр очиж би аавд ч ажилдаг байсан юм а. Тэр танд юм үлдээлээ гэд 1 тэрбум воны чек үлдээгээд явлаа. Ахынхаа хүү дээрээд бас мөнгө утас өгöd өдөр бүр над руу ярин шүү. Гэд явж байна. Мужаа маань харин амьд байсан юм байна. Даваад гарсан бололтой. Өвгнийг дурсаж, нэг шил сөөжөө суудаг газар нь авчирж үлдээгээд өөрөө харин бүтэлгүй туслах, бүсгүй болон өнөөх охиныг дагуулад явлаа. Бид хайчгүй бусаа явна. Нөгөө сүнсийг олж уулзах гэж байгаа бололтой. Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байла.